ойлголтуудыг бас бэлтэж авахныхаа мэдлэг боловсролт одоо хувийн болохгүйгээс бэлтэж ингэж хийж байгаа. Өнөөдрийн санхүүгийн сахилга баттай байх нь ер нь бол амжилтын хүч болно гэдэг ийм утгатай хэлж байгаа. За ер нь бол өмнөх би бас таарсан хийсэн бэлтгэлээрээ өөрийгөө бас хөгжүүлэх чиглэлийн одоо бас хэлсэн. Тэгэхээр тэр өөрийгөө хөгжүүлсний үр дүн дээр санхүүгээр хамгаалаад тэгээ амьдралын менежментийг одоо удирдах шиг ухаалаг бодлого хийж одоо санхүүгийн сахилга бот тэгэхээр та бүхэн яг юуг ойлгодог вэ? Товчхон бас өөрөөсийнхөө саналыг бас хэлж өгч юу ч боддог. Энэ санхүүгийн сахилга бот гэж юу вэ? Хөрөнгөлтэй байх тухайн мөнгөө хэрхэн зарцуулахаа төлөвлөх. Үр дүндээ зарцуулах гэх юм. Харамсалтай зарцуулах. За өөр юу гэж мөнгөөр нэг хэрэггүй нэг магаад хэрэгтэй нэг маах гэдэг байна. Би стадаа хэрэггүй явчихсан. Манай ингээд яг хүн болгоно нэг өөр гэсэн бодлоо ойлголттой байгаа тийм үү. Тэгэхээр энэ дээр бас ойлголт нь би ингээд цааш танилцуулъя. Баг чи дараач нь яа. Игч дараа шууд. За би өөрөө хэлж байна. За би өөрөө хэлж байна. Тэг. За тэгэхээр санхүүгийн сахилга бот гэж энэ асуудал ер нь бас ингээд түүхэн хөгжлийн явцад ингээд сайжраа явсан гэсэн үг шүү. Одоо жишээлбэл бүр ингээд эртний юмнаас эхэлж байгаа. Энэ зүгээр ингээд яг түүхийн хөгжлийн болгоноос нь жишээ юу юм аа гэж хатсан байна. Тэгэхээр эртний одоо энэ үүсэл суурь бол ер нь бол манай энэ 1800 Месопотам Хамураб гэдэг нь Египт шүү дээ. Хааны хуулиар ингээд хөдөлмөрийн хөлс зээлийн бүртгэлийг шавар самбарлыг тэмдэглэдэг байсан гэж байгаа байхгүй. За энэ хувийн болон санхүүг эхлээд одоо зэгцлэх сахилга хоттой энэ одоо суурийг тавьж байгаа. Бүр манай энэ өмнөх гэж шүү дээ. Бидний одоо юунаас бүр өмнөх одоо анхны юм шүү. Би болсон гэж шүү дээ. Тэгэхээр хүн төрлөختөн үүсэл энэ юу чинь санхүүгийн одоо харилцаанд одоо та байх мөнгө хөндлөлч гэдэг юм уу. Гэх мэт юм санхүүтэй холбоотой хувь хүний ийм ойлголт бол ингээд шууд тэр үеэс эхэлчихсэн ба шүү дээ. Тэгээд за одоо 1500 оны үед 1494 он Италийн математикч Лука Паччоли давхар бүртгэлийн системчлснээр санхүү дэлхийн хэмжээний бие даасан ухаан болсон гэж. Энэ одоо бүр Экономик суурь байсан шүү дээ. Италийн математикч ийм юм одоо хийсэн биш үү? Бүр суурьнд байсан биш үү? Суурьнд байсан шүү дээ. Тэгээ хязгаарлалт нь бол капиталыг ухаалгаар хуваарлах сахилга улам болсонгоо орж ирж шүү дээ. Тэгээд ингээд түүхийн явцд ингээд сайжраад явсан байна тий. Тэгээ орчин үеийн дижитал юм ирсэн тийм үү? Одоо 1929 онд одоо бас дэлхийд их хямрал гэж юм болж ирсэн тий. За хямралын дараа эрсдлийн удирдлага хувийн санхүүгийн төлөвлөлт ирч хүчээ авсан гэж байна. Хувийн санхүүгийн төлөвлөлт гэж одоо тэр үед л хувийн санхүүгийн төлөвлөлт Европ энэ юунууд дээр ингээд бий болсон байсан. Сайн үнэгийн баяжуулсан юм шүү дээ. Тий одоо тэгж хийж байна тий. За өнөөдөр болохоор ер нь бол ингээд хиймэл оюун ухаан AI гэснээр сахилга болтон бүр зөвхөн хэмжил тус дижитал автомат стратеги төлөвлөлт болсон гэж байна. Тэгээ энэ яг юу хэлж байгаа юм гэхээр технологийн хөгжил, түүхийн хөгжил ингээд шинжлэх ухааны ингээд бүх одоо үе шат одоо бүх нээлтүүд гэдэг юм уу бүх энэ одоо шинжилтүүд явсаар байгаа. Хувь хүний одоо энэ санхүүгийн сахилга ботын сахилга боттой байх тэр менежментийн асуудал бүр ингээд
тийм л оюу бол одоо тийм л оюу бол ороод бидний хэрэглээ угаасаа одоо дижитал бүх юм дижитал болж байна. Ухаалаг болж байна тийм. Энэ юу л одоо орчиж байгаа байхгүй. Дараачлаа орчих. За тэгэхээр ингээд юм ингээ хөгжөөд ингээ яваад байгаа тийм санхүүгийн менежмент, санхүүгийн одоо сахилга болт ингээд хүний хувь хүний өөрийнх нь хөгжлөгээд хөгжөөл тэр юг дагаад дижитал технологи хөгжөөл тэнгууд эн чинь хямрал руу орж ийн гэж үзэж байгаа байхгүй. Яагаад гэвэл хувь хүн ингээд ямарваа нэгэн байдлаар өөрөө ингээ орлого олоод цалин яагаад энэ маань өөрөө одоо энэ хямрал руу орж ирсэн. Яагаад хямрал руу орж ийн гэхээр ийм одоо төвхтэй нийгэм одоо бидний хөтлөж байгаа. Машин хурдцтай, технологийн хурдцтай юм болгоно гэж хурдан яах. Тэгээд технологийн шилжилтүүд рүү ингээд хүнийг ингээд түлхэж байгаа байхгүй. Тэрнийг хоцорч юусэн болохгүй байхгүй. Хоцорч юусэн болохгүй. Тэрнтэй ингээд зэрэгцчих тэрлөө ингэж орох хэрэгтэй. Тэрийг бид нэр хямрал гэдэг байгаа байхгүй. Тэр хямрал та нар бэлнэ үү гэж байгаа. Одоо дараа чи та нарын санхүүгийнхаа юу зохицуулах тэр юу чинь одоо эрсдэл юмнууд ингээд очих гэдэг шүү дээ. Хүн дээр ингээд зүгээр ингээд чи би одоо та бүгдээрээ тийм ингээд 50 ингээд цалингаа аваад юу гэдэг ингээд 50 амьдрах тийм өсөлтөө одоо өсөл биш болж байгаа юм. Ийм чи өөрөө өсөө өөрчлөлтөө хүнийг ингээд маш хурдан юм болоо гэж тийм өсөө өөрчлөлт шаардж байгаа. Тэр хямралыг хэлээд байгаа шүү. Тэнгүүд нь шүү дээ энэ дээр өөр яг энэ бол нэг юм жишг одоо жишээ маягаар авч ирсэн. За 6 сарын амьдралын сорилт гэж байгаа тийм. За ингээд өөрийгөө ингээд ийм асуулттай гэж байгаа тийм. Хэрвээ та өнөөдөр 6 сарын туршид хийх боломжгүй ажлаа хийж чадахгүй хийхгүй бол яах вэ? Одоо мөнгөгүй цалингүй бол та нар яах вэ? Өмнө нь одоо сайн одоо мэдээж одоо янз бүрийн арга сурцсан зуршил зөв зуршилтай ийм хүмүүс бол өнгөө хадгалчихсан. Одоо хэрвээ ямар нэгэн байдлаар ажилгүй боллоо гэхэд 6 сарын турш яаж амьдрах вэ гэдэг асууж штеп. Тэгэхээр дараа слайд дээр ингээд одоо арга техникүүдийн талаар ерөнхий ойлголтууд байна. Би бол наривчилж өнөөдөр бол өгч чадахгүй. Наривчлал чинь санхүүгийн юу гэдэг чи өөрөө маш их юмнуудыг ингэж тайлбарлаж ингэж олон одоо цуврал юу болох байхгүй. Тэгэхээр өнөөдрийн хөдөл та нар ерөнхий ойлголт авна. За тэгээд яг одоогийн төвшнөө та яг хэвээр хадгалж чадахгүй гэж байна тийм. Ийм хямрал байна. Тэгэхээр нэг сонголт шүү. Одоо шийдвэр энэ ингээд статистикийн мэдээ байх шиг байна. Монгол өрхүүдийн дундаж нэрсээ бол 2.8 боловч зарлага нь 2.9. Энэ бол зүгээр энийг та нар шууд битүүлж байгаа. Энээс ч илүү их зарлага байгаа. Энэ зүгээр би зүгээр ямар ч гэсэн одоо орлогоос энэ ч илүү байгаа шүү дээ. Тийм. Дийлэх нь хоримтлгүй. Одоо надад хоримтл байгаа юу? Би асууя. Хоримтлгүй байна за гараа үз. Ийм татчих. За хоримтлгүй байгаад та тийм ямар хоримтлгүй тийм. Хоримтл байгаа. Тодорхой ямар нэг хэмжээ, ямар нэг хэлбэрээр байгаа. Тэгээд тэр ямар хоримтл байх вэ? За ер нь дийлэх нь хоримтлгүй байна. Энэ бол орлогын одоо орлого чинь багт асуудал биш дээ. Санхүүгийн зөв дадал сул байгааг хэлж үзэж байгаа байхгүй. Ер нь бол ийм хөрөнгөлгүй ийм дандаа зарлага нь ингэж давж амьдэрдэг. Юусо гол юм энэндээ байхгүй. Энэ хамгийн доотлын энийг л аюулсаа ойлгох. Наагчаас Маш таны гол ойлгох ёстой point санаа энэ байхгүй. Орлого чинь хичнээн бага байсан бол сая төгрөг авдаг салхитай юм гэж болно. Гэхдээ ухаалаг санхүүгийн ийм үүтэй сэлцэгтэй байж чадвал хөрөнгөлтэй 10 сая төгрөгнөөс илүү 10 сая төгрөг авдаг хүнээс илүү амьдрах тийм боломж байна гэж хэлэх гээд байгаа байхгүй.
Тэгэхээр ер нь тийм юу байна те. За ер нь яагаад бас мөнгө одоо хөрөлцдөг вэ гэж боддог та. Яагаад хөрөлцдөг? Яг зарлага нэгтэл гэдэг. Тооцоо. Би ч одоо амар үрээд идэх болохоор мөнгө өрдөг. За зарим тохиолдолд одоо төлөвлөсөн хэрэгцээ шаардлага төлөв гинтийн ингээд янз юм учраас за яг манай сонсогчдод санааг нь хэлж байна. Тэр бол гинтийн юм бэлэн байх хэрэгтэй байхгүй. Яг энэ сахилга санхүү сахилга баттай байх юм. Гол ачаал бүтэл нь хүний амьдралд юуш тохиолддог юм уу? Одоо за хүмүүс ингээд гой төлөвлөдөг. Одоогийн ер нь бол залуучууд юу нэг хинэн гой төлөвлөдөг болсон байгаа. Гэтэ яг ингэж яг ингээд нарийн арга техникүүдийг ингээд ашиглаж байгаа гэхээр бас үгүй гэж байна.Өнгөд хүний амьдралд одоо баяр цэмгэлтэй, баяр наадам, хорин найр одоо гэр бүлийн хүрээнд хэмжээнд төстэй юу ч тохиолж болно тийм үү? Тэ одоо нэг нь шагнал аавал эсвэл нэг нь одоо албан тушаал ахиж гэдэг юм. Энэ одоо том. Тэ хүний амьдрал зөндөл тохиол. Тийм учраас энэ дээр ингээд бүх юм дээр ингээд бэлэн байг гэдэг л тийм утга шүү дээ. Сайн шимэттэй бай. Өргөлтэй бай гэдэг чинь. За цаашаа явна. За тэгээд ер нь бол яг ингэж юм л та. За хүмүүс ер нь заримдаа ийм байдаг юм л дээ. Одоо жишээлбэл арай баг цалинтай үедээ бас нэлийн юм өөрөө юм юу болчихсон. Бас тодорхой хэмжээний эрхлэг боддог. Хүмүүс одоо яаж юм зүгээр би зүгээр энгийн жишээ авсан шүү. Нийтийн тээврээс очиод гэрээсээ хоол авчраа. За үндсэн хэрэгцээгээ хатуу байдаг тийм. За би юусэн ингэж явсан байна. Тэгэхгүй миний цалин өгөхгүй. Тэр юугаараа ингээд дадлаараа ингээд явчихгоо тэр нь ингээд эерэг хандлага, эерэг юу үүсчихэж байгаа юм. Тэр чинь цахилгаан бодож болчихоо тийм. За цалин мань ингээд жаах нэгдээ сар доороо 500 мянга төгрөг хадгална гэж байна. Энэ чинь ингээд энэ юу чинь баг цалинтай байсан үе сайн байгаа. Өөрт нь сайн одоо авчирч шít. Үр дүнг. Гэтэл нэмэлцээ. За цалин чинь нэмэлцээ. Яг муу юм биш. Цалин нэмэлт ерөөсөө муу юм биш. Маш сайхан юм шиг дээ. Арай илүү нөгөө одоо яг энэ үнд бол хайрцаг гэсэн бас тодорхой юм чинь. За би яг 2 сая төгрөг ажиллаж чинь. Нэгээр хөрөхстой ийм хайрцагт орчиж байгаа гэсэн. Энэ дээр ирэнгүүт шал өөр болж тарихт болохоор миний хүсэл бодол тийм үстэй. Тэгвэл энэ өөрөх гэдэг үг байгааз яг айхтар байгааз. За яаж энэ дээр яаж сэтгэл зүйн өөрчлөлт орж ирсэн хүнд. Трансферийг цалин нэмэгдэнгүүд яаж юм? За хөрх юм чинь би заа дагсан биш. За стод орчих. За хоолоо олооч. За сайн гоё явсан цаавар одоо машин дээзэн гэж. Цааш явах нь л дээ ингэж урсгал л дээ. Тэгвэл энэ чи цаанаа та нар юу төлж байгаа вэ? Маш их мөнгө, маш их дарамт ингээ үүсчихэж өөртөө. Яг буруу юм биш үү? Тэгд одоо дахиад нөгөө кофего уухыг хүсэл шүү дээ. Тэгэхээр хэрэглээгээр амьдч болохгүй болчихж байгаа байхгүй. Хэрэглээгээр амьдч болохгүй. Чи үнэхээр гоё машин амаар байвал тэрийг энэ бүх юмнуудыг ингэж явсны дараа сангийн батлах цэглэгтэй явж тодорхой хугацаанд өөрийгөө ажиллаа төлөвлөж явсны дараа мөнгө хөндлөгдөл энэ аваарай гэдэг чинь зүг арга болчихдог. Яг тийм хүмүүс одоо Монголд бол бүгдээр яг ингэвэр явж байгаа л да. За тэгээд энэ араа лайфстайл инфляшн гэж байгаа. Амьдралын хэв маягийн инфляц гэж байна. Хэрэглээ орлогоос аваад өрнөөс өрний хоол. Хэрэглэн доллар шиг өсөж цэглэн. Өрнөөс өрний хоол гэж байна. Хадгаламж тэг яахгүй. Энэ тэгэхээр ерөөсөө мөнгө хөрдгөө шалтгаан тийм л юм бас байдаг байгаа. Цаанаа ерөөсөө сахилгаат хэрэглээ өөрийн бас сэтгэл зүй олон юм бас нөлөөлж байгаа байхгүй тийм. Энийг явуулчих. За тэгээд дараагийн юм дээр болохоор энэ бол одоо бид нэр бас үдээр ингээд бодож авах хэрэгтэй. Хүн ер нь санхүүгийн эрхчлөлд хүрэлж яадаг вэ? Энэ яг юу юм бэ? Гэдгийг үдээр бодож авах хэрэгтэй. За их мөнгө олдог хүн баян болдоггүй гэж байна. Харин
олсон мөнгөө хэрхэн зөв удирдаад хойрлж чаддаг хүн санхүүгийн амар амгалан муу ирчүүдэн төрдөг. Энтэй санал нэг байна. Ач тийм хоо. Би тэгтээ санхүүгийн хэрэгчлээ амар гоё асуудал юм уу? Яг өнөөдөр бол би танарт яг зөвхөн ойлгох гэж байна тийм. Тэгэхээр энэ бол ингээ наривчлах юм маш олон харагддаг байгаа. Маш олон зүйл жиж санхүүгийн менежмент гэдэг юмыг ойлгох байхгүй. Энд ч бүр тусдаа юм одоо бүр хичээл байгаа шүү дээ. Хоёр жиг суралцдаг. Харин тийм шүү дээ. Хамгийн би хэлчихсэн шүү дээ. Бизнес стадийн ном хамгийн зузаан дээр шүү дээ. За ийм байгаа шүү. Тэгээд за дараачих нь за сайн үр муу үр гэж хэлж байна шүү дээ. Сайн үр муу үр. Энэ юу гэж бодож байна? Аппликейшн биш үү муу үр нь. За бас нэг юм ингээд бүгдээрээ бодъё заа. За бүгдээрээ л одоо гэр бүлээ үр хөвгтэй ингээд сайн сайхан байлгах гэж бүгдээрээ ажиллаж байгаа гэж болж байна тийм. Тэнгүүт би болохоор ер нь бол сайн үр гэдгийг хүүхдүүдийнхээ төлөө боловсролт нь ирээдүйд нь зориулж байгаа одоо зээл мөнгө бол сайн үр. Цэвэр сайн үр. Өөртөө зориулж байгаа одоо өөрийнхөө хувь хүний хөгжлийг дэвшлүүлж байгаа, өөрийнхөө мэдлэгийг боловсруулах дэвшлүүлж байгаа хүн бол бас сайн үргэлж байгаа. Эргээд чи тэрийг хэд дахин нугалж авах ийм мэдлэг мэдээллийг тэр үр хийж бий болгож байгаа байхгүй. Үр хөгтөдөд чинь бол сайн боловсрол олчих юм бол мэдээж ирээдүйн одоо баталгаатай бол сайн сургууль соёлд орсон, дараа нь одоо сургуулийн амжилттай төгсвөл сайн одоо ажилд орж сайн мөнгө одоо санхүүтэй сайхан амьдралтай болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо хичнээн төрний салхин авдаг ч вэ хүүхдүүдийнхээ төлөө сайн одоо үр хийж сургалтын төлбөрийг сайн төлж ивэл тэр бол нэгтгэлийн сайн үр байхгүй. Тэрийг манай аюулсаа ойлгох хэрэгтэй. Энд дээр хэлчихлээ тийм. За муу үр гингүүт ойлгож байгаа юм. Хүний одоо ингээ хэрэгцээ сонирхол ийм юмыг ашиглаж одоо бол яг одоогийн маш их тийм. Одоо санхүү байх гэж байна л да. Ийм үд гараад ирсэн. Одоо тэгэл ганцхан машин хэрэглээ. Ерөөсө хүний хэрэглээн дээр яасан ийм зах зээл байна. Хэрэглээн дээр. За тэгэл одоо эмэгтэйчүүдийг гоё гоёлж хэмэглэл. За тэгээ янз бүрийн эрүүл бүтээгдэхүүн ч гэдэг юм уу. Тэгэл тийм юм аа ингээд бизнес байна. Ирчүүдийг одоо жишээлбэл өргөдөж тоглоно. Одоо ингэ чих юм бол энэ юу ингээд 100,000-аар ингээд зэмлэл яачих юм бол чи азтан боллоо гэж та. За ганц эртэж биш эмгтэйч гэж магадгүй. Ингээ яалаа гэдэг юм ингээ явж байгаа шүү дээ. Тэгээд хүмүүсийг уурал хэрэглэгчдийг уурал ингээд маш их тийм аппликейшнууд одоо гарч байна. Маш их тийм нэвтрүүлгүүд телевизээр одоо шууд энэ суглаа гэх юм одоо бас. Тэр тав машин очиж чи худлаа шүү дээ. Тийм юмнаас ингээд зайлшилж байгаа юм байна. Тэгэхээр яг тийм нүд байгаа. Тэгээд зориулт нь ингээд одоо шийдэх авсан мөчөөс үн цэн буудаг гэж шүү дээ. Тийм насад машин утас одоо өөр ямар хэрэглээ зөндөө юм. Оноор үүсгэн аялал хэрэгцээг аялал гэж бас. Одоо ч аялын компаниуд ч шал эсрэг пропаганда гэдэг байна. Тэгэхээр ерөөсөө нийгэм өөрөө л олдно. Залуунаас олдохгүй аял маял гэдэг. Зах зээлийг ингээд нийгэм өөрөө ямар байна? Хүмүүсийн одоо боловсрол мэдлэг ямар вэ? Тэрийг ашиглаж бас яг тэрэн дээр тоглож яг ийм л авчиж байгаа бас. Тэгэхээр хүн өөрөө бас жоохон мэдлэгтэй боловсролтой амар байхгүй. За тэгээд сайн үрийг бол ерөөсөө ойлгомжтой тийм түрүүний ярьчлаа. Боловсролд оруулсан юу гэж бол бизнест оруулсан. Бизнес гэхдээ дотроо яг зөв бизнес өнөө тэрийг аюулсан тооцоолох хэрэгтэй. Үйл хөдлөхөөргүй ер нь бол үнэтэй бас цаашаа үүсдэг байна. За финтех аппликейшн гэдэг энэ нэг аим өндөр хүмүүсттэй. Гэхдээ бид нар өнөөдөр ингээд авчдаг аппликейшнээр IT сайхан яг тухайн өөрийнхөө юм хангалтчдаг. Тэнгүүд дараа нь гарах юмнууд чинь тэр анхны авсан юм чинь 4-5 дахин төлчиж чи тэрийг эргэж
Цэцлэг хэлээд өгөхгүй. Яг гэхдээ цаг үеэ болсон ийм юу бол аюул хэрэгтэй байж болно. Тухайн үед. За тэгээд төлөвлөлтөд урт хугацааны хөгжлийн зээл баг хүнтэй хөрөнгө оруулалт чинь. За сайн өрн бол ингээд харагдаж тий. Тэгээд муу юм байна. За тэгээд сар бүр таны алаас мөнгө уур шатлах болдгийг чинь ураанаа. За энийг бол би одоо хангалттай ойлгохоор тайлбарчлаа гэж болно. Өөр асуух юм байвал шууд энэ сайн муу ойлгомжтой тий. Хайр дээ. За тэгэхээр нэг ийм юу вэ? Энэ ч яг ийм нэг санхүүгийн одоо алтан одоо донд чинь тий. 50 30 20 гэдэг дүрэн байна. За одоо ингээд жишээлбэл 2.5 сая төгрөг зайлаа авдаг. Ингэж бодвол зохистой гэх. Юу нэг хувь нь хэрэгцээ, зайлшгүй хэрэгцээ байгаа ш түүний яриа байрны мөнгө шүүх зээл өдөр тутмын төлбөр ингээд унаа. Энд чинь бол та нарын ерөөсөл энэ 50% 2 сая 500 сая 750 юу лээ? Юу үстэй? Хангалттай хэрэгцээ байхгүй та нар. Энийг заавал та нар ихтэй төлөвлөж биш. Тэгмүүд өсөл сонирхол гинэ. Нэг юм явдаг юм байл. Хүний амьдрал чинь юу шигээл ганцхан өрөө төлөв юм. тийм талаас хангалттай санагдав. Илчих шиг явдаг юм. Хүрдгэн дагшиг. Байж баг. Хүний амьдрал чинь аягүй сонирхолтой бас байгаа шүү дээ. Ингээл ресторан ормоор кино үзмээр найзуудтайгаа шоумаар амраамаар хоббиттой энэ зарцуулмаар шүү дээ. Энд зарцуул болохгүй. 30% зарцуул энэ. Тэрнээс сэтгүүл хэрэггүй болчих. Ирээдүйн хөндлөл. За одоо энэ цалингийнхаа 20% заавал хадгалаач. Авагстар 15 болоод бас өндөр 15 болоод 30 буваа бүрдүүлчих. Би яг 3 сар ингэж явсан шүү гэж. Ганц 3 сар л явсан. Зааж байгаа. Тэгээд яг энэ 50 32 яг энэ хувьд өөрөж болно. Энэ тухайн хүний бас өөрийн зохицуулалт менежмент байж болох байхгүй. Энийг би заавал хийж байгаа юм шиг. Ер нь бол алтан дундаж байхгүй. Энэ 30 гэж болно. Тэгэх юм бол сайн. Энэ баг гэж болно. Тийм бол. Юу сайн дээ? Тийм. Тийм аа гэж байна. Юу сайн гэж. Цаашаа явах. Йоо ёо. Энэ бүр уцсныхаа нүүрэн дээр нөгөө дэлгэцээр тавьчих шүү дээ яг гэсэн. Дараагийн нэг юм юу вэ? За энэ бол яг уу сууднуудын одоо гаргаж байгаа юм байна. Шинжлэх ухааны нийлмэлгүй мөнгөийг өсгөх шүү дээ. Эйнштейний нэг юм арга байл. Альберт Эйнштейн та мэдэн шүү дээ Монгол Хөшөөгийн дөрөв. Житгөө. За нийлмэлгүй би нэг юм тайлбарлаж уншиж. Нийлмэлгүй бол мөнгнөөс дахин мөнгө төрүүлээд мөнгө гаргаад тэрхүү хүүгээс дахин хүү тооцох замаар капиталыг гэдэг нь хөрөнгөний урт хугацаанд эрчимтэй өсгөх хэрэгсэл гэж байгаа байхгүй. Хугацааны хүч энэ дээр энэ хоёрыг та нар хоёрыг санаарай. Хугацааны хүч мөнгөийг өсгөхөд хэмжээс илүү хугацаа хамгийн чухал юм гэдэг. Зөв зөв. Урт хугацаа хөрөнгөлийг эртгэлүүлээл одоо хязгаарч дундаас нь таслахгүй байх нь одоо мөнгөтэй болох хөрөнгөлөд үүсэх нууц. Өргүү олчиж хөрөнгөлтэй болыг хийхгүй л Хөрөнгөлөд гэдэг чинь өөрөө ингээд урт хугацаатай байж чадвал тэгээд ийм сахилга уртаа тууштай байж чадах юм бол хөрөнгөлөд мөнгө үүсэх байхгүй. Хадгаламж үүснэ гэсэн. Тэр ерөөсөд дундаас нь зарцуулж болохгүй. Яваалах хэрэгтэй. Инфляц одоо эзэн хэдий ингээд дээш бошоо байсан ч гэсэн та нар яваалах хэрэгтэй. Тэр юу хэлж байгаа вэ? Санаа бол санаа. Тэгээ энэ томьёо нэмэр л да. Хугацааг хуваах нь жилиг юу лээ? жилийн хүү. Тэг 72 гэдэг нэг юм дүрэн байгаа байхгүй. Энэ альбертны шүү 72-ийн дүрэн. Тэгвэл энэ тоо одоо бас нэлээд нарийн бодож гаргасан тоо байгаа гэж
Тийм Яагаад томьёогийн 72 гэж хэлж шин би тайлбарлаж оруулчих. томьёогийн товчлсон даа. Учир нь санхүүгийн эрдэмтэд нийгмийн хүүгийн төвөгтэй томьёог хүн бүр толгойдоо бодож болгож шалбарчсан гэж. Тэгээд тиймээс 72 бол мөнгө 2 дахин өсөх хугацааг хурдан тооцоолох шидэг тоо гэж ойлгож болно гэж. Тэгээд одоо ингэж шараа хэрвээ та жилийн 12% өгөөжтэй хөрөнгө оруулалтад мөнгөө байршуулбал таны мөнгө 6 жилийн дараа өөрөөсөө ямар ч нэмэлт оруулалтгүйгээр 2 дахин өснө. Нэг ийм юу байна. Яг гоо сонирхолтой гэж боддог. Энэ яг хэрэгждэг дүрмэлтэй бас оруулчлаа. За тэгэхээр бас ийм одоо бас арга бас байж болно. 24 цагийн дүрмтэй. За зорилгыг зурлах автоматжуулах хүч гэдэг энэ ер нь бол ингээд танаас ийм юу өгөх, сэтэл өгөх юм байна ч үү. Тэгвэл 24 цагийн дүрм гэдэг нь болохоор ямар нэгэн хэрэгцээгүй зүйл болтож авах, огцом сэтэл төрөх үед өөртөө 24 цагийн хугацаа өгч хойшлуулж байгаа. Ойлгосноо. Одоо нэг юм авах гэдэг шүү дээ ингээд амар хүсэлтэй юм шүү дээ. Тэрийг нэг хоног хойшлуулж байгаа. Өнөөдөр авах гэдэг чинь чигээ харчаад хүсэж дээ шүү дээ. Энийг болчих гэдэг арга байхгүй. Тэгээ энэ хугацааны дараа сэтгэл хөдлөл дарагдаад тэр зүйл үнэхээр хэрэгцээгүй байсныг ойлгоно гэж байна. За яг хүний ерөөсөө яг ийм юутай холбоотой. Төвчээр одоо хүсэл тийм үү юутэй тийм нэг тийм. Энэ айгуу зүгээр байна. Яг үндэ хэд ичгсэн ингээд ямар нэг тийм би яг юм авах юм хүсэл зөндөө төрдөг гэхгүй. Тэгээд маргааш нь ингээд бодонгод энэ хийхгүй юм байж дээ гэж бас бодогдоод яаж гэдэг шүү дээ. Тэр гэж байна. За энэ болохоор зорилгыг зурлах. За банкны хадгаламжийн дансаа зүгээр нэг дугаар биш. Шинэ байрны урьдчилгаа аялал гэх мэтээг нийлүүлж. За нэгсэн данснаас мөнгө гаргаж өрхөд хүний текст хэлсэн хувьд маань илүү харамсдаг гэж. Ойлгосноо. Аа энэ банкнаас гарч байгаа юу гэдэг тэмдэг юу ачих юм шүү дээ. Нэрчил шүү дээ. тэгэхээр нэг арай чи хүчин нэг өөр тийм юм юм аа гэж бодох юм шиг. ерөөсөө шүү дээ нэг юм байна. Энд дээр ингээд бас нэмж хэлгээд. Хүний бас юу байна? Танхимдахтай 12 бодол юм уу? Энийг аягуулсаа өдөрч чадах юм бол санхүүгийн бас юу чадвартай гэж байна. Сэтгүүтэй аяга. Чигт. За дараагийн автоматжуулах энэ болохоор юу гэж юм гэхээр аппликейшны ухаалаг үйлчлэгийг ашиглаж өдөр тутмын гүйлгээний хариулт мөнгийг автоматар хадгаламж руу шилжүүлэх. Энийг анзаарахгүй байхад жижиг одоо нэг томоохон болж байна. Би хэрэгэлдэж шүү дээ. Айгу хэрэгтэй. Яг мөнгөгүй болсон яг үрээгээ гэж түрх 10 дэх болсон гэдэг шээ. Тэгээ дааж үрчтэй л одоо ингээд бид нэр мөнгө манай одоо мөнгөний нэлээд тийм инфляцтай байна. Хаш баг байна шүү дээ. 20 минут одоо хүчтэй хойс дээ. Тэгэхэд юу гэдэг баг мөнгнүүдээ ингээд одоо юу гэдэг 1000, 2000, 3000, 4000, 5000 гэдэг хүлчдэг. Тэгвэл одоо жишээ 850 юм аа 10,000 хэлэхгүй 20,000 хэлэхгүй тэрийг баг мөнгө гэхгүй ингээд хоригдлуулаад явж чинь ингээд нэмэгцээр байгаа юм уу гэдэг санаал. тийм наач айгу хэрэгтэй да. Сая өдөрт ингээд бензин дуусгаад би тэрнээс 15,000 авч байгаа байхгүй. За дараа чи. За өөртөө хамгийн түрүүнд төл гэж энэ юу чинь юу гэсэн үг? Pay yourself first. Өөртөө түрүүлж юу хэлэх гээд. За ингэ чинь энэ дээр ингээ хоёр загвар байна. За нэг буруу загвар нэг чинь орлогоос бүх зардлаа хасаад үлдүүл хадгалнаа гэдэг ийм одоо тарих хизээч мөнгөлдөхгүй гэж. Тэгвэл мөнгө өгөхгүй гэж. За орлогоосоо ойлгож байгаа шүү. Зардлаа хасаад үлдэнэ гэх юм бол зардал дотор чинь та нарын бүх тэр дөрөвний баг өөр зээл янз бүрийн нэмэлт аялал зугаалга шоу энэ зардлууд орсон чинь
Задлж ингээд өсөөд нэг олсон орлогоноос даваад. Тэгээ хадгаламжинд хийх гэх мөнгө өртөх болчиход байна шүү дээ. Эн чинь буруу загвар болчихж байгаа юм. За Баг чи чимэг гэж. Яг ингээд юм ярих юм. За буруу загвар тийм үү? Энэ бол буруу загвар. Тэгээд зөв загвар нь болохоор салин боомогт шууд 20% хадгалаа. Түрүүний бол 20% байсан. 30 болгож болно, нэмж болох байхгүй. Хадгалаа л байвал 80% даа амжилтаа багтах сольж байгаа байхгүй. Яг түрүүний яг 3 50 32 гэдэг юусэн шүү дээ. 80 дотроо ер нь амжилтаа одоо тухайн хүн чинь гэж зохицуулах болж байгаа шүү дээ. Хэрэглээг дагаад тэгээд одоо нөгөө юу задлах гэж байсан те. Тэгээд цаана үлдвэл заавал энэ хадгаламж бий болох гэсэн санаа байхгүй. Энэ бол хамгийн одоо чухал юм шүү дээ. Энийг хувийн нэгсгчүүл илүү сайн. Гэтэ жоохон хэцүүлтэй чангалдаа хэрэг бол ойлгож байна. Гэтэ яг одоо өнөөдрийн биеийн сэдвүүний сахуугийн сахилга батны гол мөн чанар нь тэрэнд орж байгаа шүү. Төвчээр сахилга бат тууштай. За тэгээд зөвлөж болохоор ингэж юм л да. Банкны аппликейшн дээр салин буух өдөр автоматар 10-20% татах тохируулга хийгдэж байна. Энэ хадгаламж руу орчих واخгүй. Яач миний 20% байчих гэж сандраад тах явдлгүй тэр чинь хадгаламж руу орж байгаа байна гэдэг юм. Сайхан ирийг юм сайхан юм байна. Тэгээд энэ шүү дээ. Орлого хасан хадгаламж зарцуул. Зарцуулах юм таг шүү. За юу ч энэ зөв манайхаа зөв дөө. За тэгээ одоогийн нөхцөлд арай л тийж чадахгүй. за тэгэхээр ийм байна. Санхүүгийн пирамид бэлтгэлмөрхөлч. тэгээ яаж байгаа. Энэ болохоор за ингэж хараад хүмүүс доктортой дадлахгүйгээр одоо энэ тууштай дадлах дэвшлэхгүйгээр шууд хөрөнгө оруулалт үүсгэж чаддаг гэж байна. Саяныхаа дадал мадал юмнуудыг ерөөсөө хийж чадаагүй байгаа хүн гинтхэн ийм том хөрөнгө оруулалт хийж чадахгүй шүү дээ. Шууд эрсдэл болох тийм нөрөө. Тэгэхээр ийм суурь бий болох гэж байна. Эхнээс нэгдүгээр суурь оруулалт. Сар бүрийн доктортой үндсэн цалин нэмэлт карьерийн орлогоо бий болох. Гинтийн сан гэж байгаа түрүүн манай болроо илүү энэ нэлээ. Ер нь ингээд эрүүл мэнд янз бүрийн тохиолдлоо шүү дээ. Тийм гинтийн сан. 3-6 сарын тогтмол зардлыг бэлнээр хадгалж аюулгүй байдлыг хангаж байгаа. Энэ гинтийн сан заавал байх хэрэгтэй шүү дээ. Энд ажилгүй. Гинт ажилгүй. Түрүүн 6 сар гэж нэг юм байсан шүү дээ. Чи энтэй холбоотой байхгүй бас. Эрүүл мэндтэй шинээс холбоотой. Тэгэхээр 1 2 хичээл одоо 3-т даатгах. За эрүүл мэнд амь нас эсдийг өөрийн санхүүгээс ангид хамгаалах гэж байгаа. Тэгэхээр юусе эрүүл мэнд амь нас энэ бүх төслүүд даатгалтай байвал зүгээр гэж байна шүү дээ. Тэрэндээ нэг юм санхүүгийн бас нэг юм үүсгэж байгаа байхгүй юу? Тусдаа. Тэн дээр ингээд мөнгө юм шүү даатгал юм. Энэ гинтих гэдэг нь арай өөр. Даатгал гэдэг нь өөр. Энэ гурав ингээд гурлаа авсан гэдэг. Яг одоо энэ пирамид одоо энэ дээр яг би пирамид зураг оруулах хэрэгтэй байж. Энэ суурь чи ингээд дэшигээ ингэж доошоо ингээд явж байна. Нэгдүгээр энэ суурь. Дараа чинь энэ, дараа чинь энэ. За дөрөвт нь хөрөнгө оруулалт хамгийн дээд пирамидын дээд юм оруулж ийм орой. Суурь дадал бат бүх болсны дараа хугацаатай индекс сан сонгох гэж байгаа. Хөрөнгө оруулалтаа хийх гэсэн үг л дээ. Ямарваа нэг юм. Ямарваа нэг юм хөрөнгө оруулалт хийх. Төрөний миний хэлсэн тэр өөрийнхөө төлөө хөрөнгө оруулалт хийж болно. Эсвэл тэр олон бизнесээ бий болгохын тулд хөрөнгө оруулалт хийж болно. Тийм утгатай юм хөрөнгө оруулалт. Ийм суурийг бий болгож чадах юм бол ирээдүйн хэдтэй одоо санхүүгийн хоттой бас процесс тийм болж байна гэж үзэж байгаа байхгүй юу? Энийг ойлгосноо.
За энэ бол одоо та бүхэн маш сайн ойлгож байгаа тийм. Хүн эрүүл байвал эрүүл байж чадвал маш их юм бүтээдэг юм шүү дээ. Эрүүл байвал маргааш дараачлын наалт үзнэ гэдэг одоо Монгол өгч байгаа тийм. Ерөөсөө эрүүл хүн байж өөрөө байж чадчих дараа нь нөгөө бүх одоо баялгаа бүтээх юм аялал хийх байхгүй. Эш чи үнэхээр одоо өвчтэй байвал одоо ямар нэгэн өвчтэй байх юм бол юу ч чадахгүй. Тэгэхээр хүн өөрөө эрүүл байх нь хамгийн чухал маш том санхүүгийн одоо сахилга батын нэг хэсэг байхгүй. Эрүүл байх нь өөрөө. Хүмүүс эрүүл байх гэж тусдаа ойлгол санхүүгийн нэг тусдаа ойлгол яриад байдаг шүү дээ. Тийм биш байхгүй. Энэ хоёр ч хамт. Эрүүл мэндэ санхүүгийн өөрөж аваад нэг хэсэг байхгүй. Энэ өвчтөд бол хамгийн том хэсэг гэж байгаа. Хэдийн өвчин имчилгээ хэдэн жилийн турш цуглуулсан албан чинь ганцхан эрүүл байхгүй болох санхүүгийн аял гэж байна. Нэг гоё ингээд олон жил 10 жил ингээд чистэ зүтгээр ингээд эрүүл мэндэ хайчилтэй тэр хүн ажлаа ингээд зүтгээр гэтэл нэг л өдөр 10 жилийн дараа нөгөө юм чи өвдсөн чинь нөгөө 10 жил төрөлтлөсөн 100 сая төгрөг ч юм уу тэрийг өвчнөд зарцуулаад дуусч байгаа байхгүй. Тийм л утга шүү дээ. Тэгэхээр урьдчилан сэргийлэх хэмжлэлт жил бүр багц шинжилгээ 300 сая төгрөг зарцуулах нь хожим үсэх сая төгрөгийн эмчилгээний зардлаас сэргийлж ухаалаг байна. Энэтэй бол бүгдээр санал нэг байна тийм. Одоо ерөөсөө эрт илрүүлэг урьдчилсан одоо өөрийгөө одоо урьдчилсан тийм одоо юунууд шинжилгээнүүд тийм юмнууд хийх нь өөрөө тухайн жилдээ чи ганц л удаа 300 сая төгрөгөөр тэрийг нэг өөр юм зарцуулахын оронд 300 сая төгрөг өөртөө зарцуулаад энийг хийх ёстой. Тэгэх юм бол энэ том эрсдлээс хамгаалах байхгүй. Тийм бол тэгээд энэ чинь ингээ ер нь бол зөв амьдралын хвшил байхгүй юу? Ийм үүсэхгүй тулд зөв амьдралын хвшил байж иж авах байхгүй юу? Өдөр 7-8 цаг заавал унт. Одоо залуучууд маань бити 12 цаг бүр 1 цаг бүр шинэ үүрэг бүр бол бити шоу зүгээр жишээгээр ярьж байгаа шүү дээ. Хүний ерөөсөө физиологийн унтах ёстой цаг чинь 10-аас өглөөний 6 л байна. Энэ цагт л харж чадах юм бол яг эрүүл бай, бүтээмжтэй бай, маргааш нь ажил дээр ажилтны бүтээмжтэй бай. Тарих төгөөж гисэн яг тэрүүгээр байдаг. Нөгөө чинь процесс солилцоо бүх юм гэсэн яг тийм байдаг. Хэрвээ эндээс гарчих юм бол чи илүү санхүүтэй илүү юм зарцуулах болно л гэсэн санаа шүү. Тэгээд эрүүл хооллох асуудал хөдлөлт хийх. Энэ бол юу хамгийн өндөр хүүгүй баялаг гэж байна. Юу яг одоо жишээ би өөр дээр жишээ авъя л да би зүгээр би нэг өөрөө нэг мунтагтаа юу аа биш би хамт олондоо илүү байгаасай тийм юм бол хэрэгтэй бас гэдэг үгнээс би одоо нэг 10 жил яг нэг өөртөө нэг анхаарал тавиад спортоор тэрнээс өмнө өөрийгөө бас яг түрүүний шиг яг ийм юмд оролцох байхгүй ажил гэж явсаар байгаад өөрийгөө биеийг бас тийм байдалд авчихсан байна. Тэгэл бодч хийж юм чинь те. За ер нь спорт биедээ анхаарал хандуулах юм байна. Тэгэл 7 хоногт заавал өөрийгөө зовоож те гүйж уулруу алхаж дуунж өөр юу хийх. Тэгээ ямар нэгэн юм хорц туршлагаас хол байж би одоо шиг тамиртахгүй арих уухгүй тэгээ шүн болгон одоо янз бүрийн үлэн бүгд шоудж явж би чадахгүй тэгч ямар ч зүйл юу алах. Гэр бүл би одоо би өөртөө жишээ авч байгаа шүү. Гэр бүлийг ингээд авч явж байгаа, байгууллагыг авч явж байгаа. Хүмүүсийн өмнө хариуцлага хүлээж байгаа хүн өөрөө хариуцлагатай байхгүй бол тийм үстэй. Болохгүй байхгүй. Тэгэхээр
та хүн ч гэсэн өөрсдөө ингээд яг энэ миний жишгээр тэрийг бас бодож байгаа. Тэгжиж энэ эрүүл мэнд яагаад ийм том санхүү болчихоо гэдгийг ойлгох хэрэгтэй байхгүй. За жоохон илүү болчихлоо гэж. За тэгээд юу вэ? За хүний мэдээж ажил амьдралын карьер гэж юм маш чухал зүйл гэдэг тийм. Эрүүл мэнд чухал, карьер чухал. Маш том мэдлэг чадвар энэ арга гурван үндсэн байгаа. Энэ гурав холбоотой байхгүй. Ингэж энэ карьерийн юм үүсэж байгаа байхгүй. Тэгээ энэ өөрөө том капитал байхгүй. Мэдлэг чадвар чиний олж одоо эзэмшсэн мэдээлэл сурсан сургууль олсон мэргэжил чинь чиний капитал мэдлэг чадвар. Түрүү албан агчийн хувьд тэгэхээр ажлын бүтээж 10 дахин өсгөж англи хэлний сургалтад сурах нь таны ирээдүйн орлогыг нэмэгдүүлэх гол шүүх. Энэ зүгээр мэдлэг чадвараа ингэж нэмэгдүүлэх чадвал юм бол ажлын бүтээмж чинь сайжирна. Эсвэл дараа чи өөрөөр албан байгуулалт өндөр цалин авах ахих карьер гэдэг чинь ингээд дээшгээ ахдаг хэлж байгаа шүү дээ. Тэр чинь нэмэгдэнэ гэж ийм жишээ байхгүй. За энэ илтгэх нөлөөлөх гинэ. Энэ болохоор санаагаа зэгцтэй зөв илэрхийлж сурах нь таны байгууллага болон нийгэмд илүү өндөр үнэлэх орлого шүүх нь болно гэж. Тэгэхээр өөрийнхөө санааг би одоо юу бодоод байгаа юу хийх гээд байгаа юм. Энийг танаас ингээд илтгэж чаднаа гэдэг чинь өөрөө чадвараас гадна нөлөөлөөд бас энэ карьерийн нэг юм томхтой болчихсон. Тэгэхээр юусэн манай залуучууд ажлаа ингээд илтгэж сурах гэдэг чинь карьерийн чинь нэг том юу байхгүй. Чадвараас гадна одоо хөрөнгө болчихж байгаа. Хөрөнгө биш. Чиний мэдлэг чадвар чинь хөрөнгө байхгүй. Энийг байг ингэж хувийн явуулж өөрөө ингэ сайжруулж ивэл энэ хөрөнгөч бол том болж байгаа гэсэн. За мэргэжлийн сүлжээ гэж хүн болгонд нэг юм одоо карьер ингээд ажиллаа хийгээд ингээд амьдралын хугацаанд явуулж байхдаа юу өсч идэх вэ? Сүлжээ хүн болгонд юу өсч байгаа. Одоо шилжих. Бид нар одоо ингээд нэг байгууллага хамт болоод нэг сүлжээ болж байгаа. Тийм байна. Түүгийн дээр харьяа байгууллага албаагч гэдэг сүлжээ гэдэг чинь дүүрэгт одоо маш олон үйл ажиллагаа хийж байгаа шүү. Ганцхан манай камерын ялт биш. Бүх салбараар ингэ хийж байгаа юм шүү. Тэр сүлжээ одоо бидний үүсэж байгаа гэсэн үг. Тэр чинь өөрөө бас капитал авна шүү. Хөрөнгө авах биш. Салбартаа найдвартай харилцаа хамт олон чанартай танхимын хүрээг бүрдүүлэх нь ямар ч банкны данснаас илүү таныг аюулгүй байдлаар авах гэж байна. Тэгэхээр одоо ингээд бүгдээ нэг хүн ингээд танигдчихэж шүү дээ. Тэгээд ингээд бүгдийн таньдаг мэддэг болчих гэдэг чинь өөрт чирэгтэй тэр одоо бидний харилцагчнаас чирэгтэй байхгүй. Энэ сүлжээнд байгаа хүмүүс бүгдээ хэрэгтэй байхгүй. Тийм мэдээ ингээд ашигласан. Харилцаа ашигтай чинь байх юм. Тэгээд энэ гурван одоо юу бол энэ гурав бол карьерийн одоо хамгийн том хөрөнгө байна. Капитал байна. Эдгийг манайхаа ойлгоорой. За энэ ингээд амьдралын алтан таван баланс гэж байна. За хүн ер нь ингээд тань ингээд нэг юм ингээд төсөөлтөө ингээд ийм циркийн одоо нөгөө ийм савтай утсан дээр явуулдаг хүн байгаа шүү дээ. За тэрийг өөрийгөө гэж төсөөлөх хэрэгтэй байхгүй. Тэнгүүд нь шүү дээ. Энэ таван энэ баг нь байгаа. Одоо баг нь гэж хэлсэн. Таван гол одоо суур энийг тэр хүн дээр авч явж байгаа байхгүй. Болсон дээр баланс гэдэг чинь тэнцвэрээ болоод онохгүй. Юу ийшээ нэгтлруугаа хазаа гэдэг нь одоо юу гэдэг чиний карьер муу юм шүү дээ. Нэгтлруугаа хазаа.
эрүүл мэнд чинь нэг нэгт рүү хазаах. Тэгэхээр энэ таван энэ асуудлыг өөрөө яг анхаарч бүхний балансыг олж явах юм бол хүний яг амьдралын хамгийн зөв баланс өгөх юм шүү дээ. За санхүү ингээд нэгт орсон шүү дээ. Яг амьдрал ганцхан санхүүгээс шалтгаалахгүй зарим хүмүүс яаж бодож магадгүй. Гэтэ тийм биш шүү дээ. Мөнгө цалин авч санхүүтэй харилцаж, санхүүгийн асуудалд оролцож ийж бид нар амьдч байгаа шүү дээ. Тийм үстэй ямар нэгэн байдлаар. Тэгэхээр санхүү гэдэг нь нэгт байх нь зөв гэж би бодож байна. Их талаас миний бодож та нар бас яг эдрийг ирээдүйч болно л доо. Аз жаргал нэгдүгürt яг байхгүй. Эсвэл эрүүл мэнд яг нэгт байхгүй гэж бодож байна шүү дээ. Миний шалтгаалтай болж байгаа байхгүй. Эдгээрийн алтан таван балаас идэж байгаа. Тэгээд санхүүг ингэсэн биш. Хүсэлтөдөө хүрэх, устдаас хараад бус 51 бодит ухаалаг зэвсэг гэж. Яг үнэн үг байна. За дараа хоёрдугаар гэр бүл жооч. Амжилтын ард хамгийн дулаан орон зай, хамгийн энийг хамгаалж урам өгөх нандин холбоо болж байна. Мэдээж арга гэр бүл чинь одоо хоёрдугаар гэр бүл гэхгүй байна. Эрүүл мэнд бас хамгийн чухал. Энэ таван багны аль нэг нь алдагдахад хүн ингээд хэцүү болох юм шиг байна. За тэгэхээр эрүүл мэндийг түрүү ярьсан үстэй нэг автомат энэс маш хамгийн чухал хэлж байна. Карьер ч одоо хамгийн чухал гэж яг энэ хүмүүс явчлаа. Аз жаргал нь энэ бүгдээрээ амжилттай ингээд явхад дараа нь аз жаргал бид нар мэдэрнэ үстэй. Энэ бүгд амжилттай явж чадах юм бол энэ аз жаргалын мэдэр шүү дээ. Энэ яг тавдуурд орсон гэдэг ойлголттой л шүү дээ. Бид нар ингэж амжилттай явах юм бол аз жаргалтай шүү дээ. Лог одоо холбоосон тийм л шүү дээ. За тийм байдаг. Гараач. За юу нэг би одоо энэ ийм байдлаар ингэж байгуулсан. Явчихдээ гэж бодож байна. Одоо тэгтээ баяр наадамс гараач явж байгаа. Та нарын хэрэгцээ шаардлагаас та нар хийлгийа гэвэл би дараач хэлээд хийж. Энэ ихнийх нь хийцтэй. За энэ хоёрдугаарт энэ санхүүгийн бодлогоос орхон ингээд явчихуу гэдэг байгаа байхгүй юу? Энэ бол одоо ер нь сонсоод өгөхгүй бүгд мэддэг. Энэ бол миний бас түрүүний нөгөө одоо карьер гэдэгтэй холбоотой. Миний карьерч бас ихтэй яалтчихгүй юм одоо цогцол юу зүгээр байна. Та нар ч бас ихтэй над хийж байгаа шиг байгууллагт маш ихтэй юм байна. Ингээд явчихуу гэж сануулсан. За тэгээ эцэст нь за хэдэн сая доллартай хүн байх уу эсвэл нэг ганцхан сая төгрөгт олдог хүн баяр болдгоо гэж байгаа юм байна. Өнгөө зөв өдөртөл хүн баяр болдог гэж байна. Энэ зөв өдөрт нэг тийм аюул том цаг үрээтэй том ойлголттой. Ганцхан төрөний агаар ингээд яаж байгаа юм биш. Өөр одоо санхүүгийн их ус. Энэ дээр зөндөө одоо яригдаагүй юм зөндөө байгаа шүү. Би зүгээр та нарт ингээд илгээ ойлголт өгөх. Тийм зарчмуудыг өнөөдөр бол бас хэлхийг хүссэн шүү. Тэгээд санхүүгийн сахилгууд бол зөвхөн мөнгөний тухай биш ээ тийм. Энэ бол өөрийн амьдралыг хайрлах, ирээдүг хамгаалах хамгийн том сахилга бат, амьдралын сахилга гэж байна. Шүү тэгээ хамт олондоо амжилт хүсье. Баярлалаа.